Элэнүүд яатсан ээжиг шүүрлээ. Яана. Марта, энэ толгой молгойг нь авчиад алсын тийш өгч тавьчих. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний нэгтгэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. За, өглөөний мэнд. Бид хоёр одоо хааш явж байгаа лээ? Будгаас усах гэж байна. Будгаас усах гэж байна. Энэ хараа. Усны сумнуудыг авчихсан. Явж байна. Бид хоёр бүр өнөөдөр амар унтлаа. Энэ жүс гэхэр чинь хотод 10 цаг, Солонгост 11 цаг. 11 цаг хүртэл унтлаа шүү дээ. Амар унтлаа, унтлаа. Та нар 11 бодлоор чадах юм уу? Та нар одоо энэ урагшаа харуулъя. Энэ сайхан хангай нутгийг. За, мөрөц машин байна. Хоёр мөрөц машин. Тэгээд энэ юм сум имлэг байна. За, энэ хоёр хөөрхөн тугал. Тугал. Тугал дээр яаж. Тэр амьдны тугал дээр ачууд. За, энэ одоо манай хадам ээж насаараа ажилласан имлэг байна. Тэр цаатлынх нь одоо энэ Миний өссөн юм лээ. Ибагийн өссөн Цаатлах биш, наатлах биш, наатлах. наадлынх нь гэхдээ цаатлах нь шинэ нэгдтэй хараа. Цаатлах нь шинэ юм бэл. Тийм, шинэ одоо шиндээ орсон наадлалтай бас байгаа тий гэхдээ. Хуучин бол ийшээгээ юм урт нарийнхан байсан. Энэ болохоор бас нэг хэсэг. Бас нэг 41 байна. Нэг хүүхэн унсан байна. За, ийшээ тийш харангууд тэнд хараа. Тэнд нуур байгаа. Энд ингээд миний аир машин байна л. Сайхан байна. Сайхан байна. Сайхан. Тан сумчин гой модтойгоо ойрхон гоё тий хараа. Модны хажууд байгаа. Тийм, яг модны хажууд. Тэрүүгээрээ бүр бэстлээ. Бэстлээ. Тэр самарч юм шиг тий. Тэгэл самар яг самрын үед бүр тий. Самарч юм шиг тий. Жохон бахтаа тэгээ зуны амралтаа жимс Боробоксын автоматар явж ин даа хараа. төдөө бороо бокс гэдэг юм шиг. Яхаа юу биш үү? Гүүж байгаа автомат биш үү? Ниба нэг найзгаа хайгаад байгаа. Нөгөө найз нүрээ олдохгүй байгаа. Эмхтэй жаахан. Сайхан яг гоёсэн үү ирж байна манай гиз арилгалтын. Дэлгүүр яваад ирэхийн хооронд л бүр тойрч бүр гялцуулсан байх юм аа. Ёо л нэр туслая гэж бодсон. Ээж бүр гялцуулах юм аа. Би л гизэг бол өстой доорн шүү дээ. Ядах юм байхгүй. Харин бүр дорн юм байна. Дэлгүүр явахд бүр агаад дөнгөжл яажсан мэт. Монгол амин тасч шүү Тий. Тэгш таач бүр одоо баг дуусчих юм шүү. дээ. Ингээд дуусчих та. Амар юм аа. Анд ингээд хонь гэж чи гутаа тасдаггүй штэ. Харж байна уу, ингээд сайхан. Гараараа л тасддаг шүү дээ. За, одоо ингээд Мөр хатан бач. ингээд сайхан итгэж авч байгаа. Анд чавга идэх үү? Чавга идэх үү? Та нар чавга идэхгүй юу? Энэ мээр гоо 500 мөртлөө мээр амттай чавга штэ. Таач бүр ямар юм хурдан юм бэ? Манай хатан байж байгаа шаа юм гоё том. Тэнд манай найз байна, тэнд манай амбар байна, тэнд манай газ байна. Тэр манай хатан. Оо, тийм үү? Намайг илээ шүү. Юу вэ? Холдоорой. Яах вэ? Энэ яаж үргээхгүй энэ хараа. Манай дээгүүр ингээ бөө элэнүүд яатсан ээжиг шүүрлээ. Яана. Марта, энэ толгой молгойг нь авчиад алсын тийш өгч тавьчих. Үй. Тэр шүү. Оцоо. Оо, шүү дээ. Тэр би чи нэг өмдөө гиз яа иш нь оруулсан шүү дээ. Аа. Тэр авчиж эдгээр авч хийх. За. Тэр дүү нэг ч. Тэр гэж. Оо, базар байна. Үу, юу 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 вэ? Энэ бас аа ёо. Нэг ажил хоёр. За, яг хаа. Үу, юу вэ? Юу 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 юу. Түр манд Базар. авраараа гэдээ өрлөж ирсэн шүү дээ. Жолог дэлхэг мөсөн шүү хаа шүү. Тэр асгч өгөөд. Түшээ Оо, миний охин юу хийлгэж байгаа юм бэ? Ээж намайг гиз угаасан. Одоо айлын ихнэр хүн гиз цэвэрлэхэд ээж нь гиз цэвэрлүүлээ. Та хэдтэй дэд гидсүр сурсан. Оо, би чинь бүр 18 7 8-таа би чинь эрт хийсэн шүү дээ. Одоо бол гиз байтха малын махыг өстө дор нэгдэн шүү дээ. Тийм байхгүй. Аль асуудал ахгүй. Асуудал байхгүй. За, нэг ус Миний хайр чинь бас гид уулна гид бүгд нэг ус цэвэрлэх. хийх. Тэгээ жоохон жоохон холдсноос ш тий. Энэ ихтэй жоох ядаргаатай ажил авчлаа. Үнэр мүнэр яаж подолох модолох өсвөхий дээ. Харин тийм хувцсан муухай. Арилжих юм чинь тийм мал ирсэн. Нэ жоох нэг Мөнгөний харин энийг ягаад өөрөө Мөнгөө нь хажууд хамаад шүү дээ. Би арилгах уу? Анаа ч бодлаар. Одоо Чи арилгах уу? Энэ илээч шүүрээ тайраа. Чамаагүй. Ээжийг бүр шүүрж авангаал намайг өгнө юу мөнгө даа. энийг Мөнгө нь одоо хэдтэй лээ? 14. 14-тэй гэж аа манай. Энийг усандаа угаагаад ээж жоох надад аваад Ээж ээж бол хажууд нь юу юм бэ юм шүү дээ. Ээж бол 18-тай. 58 50 55 та хүн шүү дээ. Үгүй үгүй. Та ч 18-тайгаас хийсэн. Оо би ч Мөнгөний очоод 14-тэйгээс хийгээд. 17 8-таа хийсэн. Таны рекордыг эвдээ ичлээ. Хажууд чи сууж байгаа. Одоо 50 настайдаа тэгэл танаас илүү үлдэл анаа гарч ирнэ шүү дээ. Өөр ачаа тайлбарлаж. Тэр чинь 14-тэй л гэх. 14 тэр нэг нэг хандаа гэх нэг хич байсан. Тэгт би хандагч зааж ийлээ гэдэг. Тий. Хандаагч хийсэн юм нэг явдггүй. Яг хөгшөө. Нэг хөгшнийг 27 8-тай юм а да тэр чаавас. Өндөр нь яаж байгаагүй гоос. Зүгээр чихний үсэг. Ялгаа тайлагддаг юм нөх. За ингэс хийж байгаа юм байж манай хүн бидний үл хийднэ. Юм бичээд байгаа юм уу? Одоо юу гэж юм бэ? Сонгог гэрчээ дээ. Ус ямар рахтай. Нэг талыг нь бичих зүгээр байсан чинь. Яг одоо дуусчихлаа шүү дээ. Бас судлаа Нэг дээ. хайрын гэрчээд хөгжчихсэн. Яа. Юм хийж өгдөө би оох юм бодож өгч байгаа юм байна. Ямар уухай. За манай ус күрүүнийхээ. Яашаа явж байгаа лээ? Усан усан Наа чи. Бүгдээрээ хөрх мэн. Энэ далаагүй хөрх мэн. Ямар хөрх юм бэ чи чи? Ямар сайхан юм бэ? За манай Иба нөгөө хайгаад дэс найз олсон. Хайгаад дэс найзны хажууд нь ирээ сууж. Отгон бат байхгүй алга болц бит хоёрыг хаяад. Чи шарж байгаа. Ороо ороо шарж. Ороо шарах юм одоо. Одоо ороо шараа. Йоо. Энэ хоёр тэгэл бүтлгүй нэг юм хийгээл шиг. Ибатын тараа юу яаж чинь. Илэг симж харч. Өөртөө амдрууга хийлээ. Нэгийнхээ эхнэр лүгэ. Хөө за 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 за. Аа. Аа. Хохоо. Баярлаа. Өө нөө хайр хонгор найзынхаа ам руу хийчихсэн. Мотоматраа одоо авгаатай болчих ч бит хоёрыг хүсэл. Би яах. Бит хоёр болчиход одоо бүр хүүхдтэй болох гэж байна. Тэр хоёр мама. Болчих. Өөрийгөө танилцуулаач найз. Ичээж. Бидний хайсан хоёр өдөр хайсан Отгонбаатар ингээд нэг л өдөр гэрийн хаалга догшоо ороод ер нь жааж мэдгүй те хараа. Би Отгонбаатар жоохон байхад Отгонбаатараа гэдэг орилдог. Сумд ингээ өвөл болцсон зөө. За. Тэр хичээлдээ авд Отгонбаатар манад нэлээд доор тий. Годамжны Бүр доор хамгийн доор байсан шүү дээ. Бодомжинтэй. Тэгээ би гарч ирэл өвөл болчдөг байхгүй. Тэгээд манаас олж ингээд нэг салхи орж ирэл амар салхилна. Аха. Уулын нүмерт болохоор бүх юм бөгчдөг байхгүй. Аха. Цас орж ирэл бүр чив чив болчдөг. Аха. Тэгэл Отгонбаатар өгдөг. Отгонбаатараа гэж орилдог. Нөгөөдөн доороос орилдог. Тэгэл битээр иргэд битээр хичээлээс хоцрол яваал очих ингээд сургуулийн гадна хүүхдүүд жагсаж ийн орохгүй. За. Захирал үүднүүдээр хоёр зүйтэй би би нэг олдгоо юм уу гэж орилоо. Аа тэр дээр Үу сонсогдчих. энэ манай Тий. шинэ хоньны үзээг та нар хардаа. Тэгэл орлоо. Тэгэл битээр хичээлдээ амар эвтэй яв. Аха. Эвтэй ингээл найзууд чиг болоод. Тэгэл өдөр өдөр мөдөр ингээл ямар нэг юм болоод хоорондоо муудалцаал хичээл харахад зодолтоо заал. Тэгээд доошоо ингээл сүлдээ эн чинь надаас жижиг юм гэдэг. Өө хариугүй юм байсан. Одоо л наад адилхан өндөртэй болоо том их болсон. Хариугүй юм байсан. Тэгэл сүлдээ гомдоол гаач ингээл хай гүйц доош. Би хараас нь хөөхөр гүйцэхгүй. Тэгжэл өнгөрдөг юм тий. Одоо Отгонбаатарын аавтаа өглөөд харлаа. Хүүхдийн дугаарыг өчгөө гэж би мэдэхгүй байл гэж. Мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй л юм дээ. Бүр шоконд орлоо шүү бит хоёр. Бит хоёр би мэдэхгүй байл гэж. За миний ээж энэ хараа. Үу. Юу юм бэ наашаа? Цус цус цус. хяа Аа. Хадгасан тал дээр нь шавь хаварсан юм биш үү? Оо за энэ. Оо, шавь хаварсан. Ээ. Хураа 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 шавь хаварсан. Хураа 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 бит хоёрын нөгөө хон шүү дээ. Яа. Манай охин. Хураа хураа хураа. Хүү. Боо. Ээ, за угаас угаас. Арай гайгүй хараад. Энэ нэг усаа өдр. Амперэ усыг игээд угаач над шавь гэж үрчээд байна. За цусаа хагарчих. Шавь хагарсан байна шүү дээ. Хураа хураа. Зүгээр зүгээр. Баяжхан даа. Баяждаг байхгүй хураа. За за баяцсан баяцсан. Баяцсан баяцсан. Угаас манай охин бит хоёрыг харин баяжуулах гээд байгаа юм аа. Хоёр зөрүүл хийсэн хоёр баяжуулсан миний охин. Чанга боогоод авч таарч таа. Сайхан. Гахаа гэж зоод цогтаа. Би араас нөгөө гүйцэх. Хариугүй жижиг юм байсан. Кибэ. Батанбаатар. Тэ. Хариугүй жижиг юм өөр юм гүйцдэг ч. Спун жоон шүү дээ. Батанбаатар Гүйж явж ирээд Чи цэрэгт явсан юм уу? Чи энэ малгай хараач гэж. Тэрэгт явж ирээд том. Одоо шивээс нь харуул 1900 хэд он янжмаа гэх. Яа. Тэгээ нөгөө тал дээр нь Яахсан юм бэ? Долгор жав гэх. Яа. За яшгэ. Өө тэгвэл сайхан шүлэн сайхан ариун л болж байгаа юм тий. Цуснаа гараад. Цус хагарчихлаа. За. За наадах гэж нэг харуул татах юм да. Пүү. Өө тэр сэмжний байгаа царайг Урлагтаа шаа. Тэгээ энэ яг идэхээр гоё. яг идэхтэй гоё тий. Өө баярлалаа. Мм. Сэтгэж нэг. Ганц үгүй. Мөнгөч үгүй. Мартаагаа тэр тэр агаад нэрээ дуудаа гэж хэлж. Мөн. Хоол аядаг нэ гэдэг дуудаад мэдээ. Мм. Мм. Цохойч. Оо ёо. Буу цустай алгаараа. За тэгсэн яасан гинэ. Тэгээ бид тэр нэг хоёр сахныг хэсэг жил яваад бидний. За. Тэгээд манай овчуу гэдэг найз ирээд. За. Шар манай дээдл хашаангүй байгаа. Тэгээд би энэ ч нэ. Батанбаатрын их чинь энд байж байгаа тий. Шилжиж яваад хашаанд биднийх нь үжээ. Тэгээ гуруула дараалал хашаатай болоо. Тэгээ гурын үеийн залуу болчихгоотаа. Тэр үед Тэжион гэх кино од болоод одоо солонгос юм. Тэгээд энэ дээр нэг ба ингээд киноны баатрууд болоод ингээд гудамжаараа зодтолдож модтолддог. Аюу. Ном сум хийдэг тий. Амар ном сум хий. Манай хашаагаа дүүрэн мод содтой. Тэгэл би маадуулын саарлж хамгийн бүдүүн. Яа. Би Цэцээ өндөр тургай юм байсан. тий. Би мад очиж чинь тэгч дөнгөж хот мотоос ирж ирсэн баг тий. Хотоос ирж ирсэн хотын хүүхэд. Яа, бид тэр чинь Яа. хөдөөний мангар болгож авч. Тэгэл тэгэл алдаг байж. Тэгэл годомж нийл зовлтоо тий. Автоматар ямар нэртэйсэн? Автомат нэлээ. Наа чи дуур дагалдан баярчлаасан баг. Ямар заваа юм. Гэхдээ наа чи баатар бол чадаагүй. Зоддооныхоо чадвараар авна шүү дээ. Йой. Зодооны чадвараар авна ч гэж байгаа шиг. Харин бол баатар бол сарлж шүү дээ. Мад уулын сарлж. За. Очоо юу яах вэ? Очоо тэгэл боол мол хазаад. Шивгч. Очоо. Би л өөрийн аим санаа. Тэр өөрийн санаж гинөө. Ямар нэртэйсэн. Би бол мад уулын сарлж байна. Манай дорж яадаг. Одоо л ингээд залуучууд болчихдог юм шиг жоон хүүхдүүд байхгүй ч. Түнс амар олон байсан тий. Нараагч гээд байсан. Нараагч амар ол хэрэгтэй. Тий. Тэгээ шонхон мах юм. Бардаа баах юм тий. Тэгээ бид тэр бид хэд хамгийн жоохон нэс тий. Тэгээ бид хэд хамгийн жоон. Тэгээ нийлээл зодддаг байсан шүү дээ. Тэр хэд чинь Йоо. Тэгээ бид нар ном сум хийгээд ном сумныхаа үзүүр татаас хийгээд яваад тэгээ зэрлэг байж бид тий. нар нэгдүгээр ангид байж ч тэр хэд чинь 6 гэж. Тий. Тий. 6 гэдэг. Тим хүмүүстэй зодтолдож өслөө шүү дээ. Байнга. Йоо. Ном сумныхаа үзүүрт ёо хадаас хийсэн шиг бүр уц гарнаас галхирч 10 грамын хадаас гэдэг 10 хадаас гэж байдаг байхгүй. Тэр үнийг ингээд цуцаар ороогоо тэнцэн бүр амар хоол явдаг тий. Мангар хоол яв. Тэгээд үгүйта бүх угтаа мугтаа шуу муу харамж алдаг. Тэр үед чи утас байхгүй ч. Хөөх юм байх. Өөр юм юу байх вэ? Тэгээ нэг бол өөрсдөө аадуулаад тэгэл 100 болоод хөдөө очих хонь хурах хариулна эсвэл танилцсан гол төр үгүй тий. Тэгээд эн чинь жижигхэн биетээ тэгэл унаач болоод яваад өгсөн. Тэгсэн мэт. Одоо миний найз чи уяач шүү дээ. Тэгэл унаач болоод яваад өгсөн. Одоо уяач. Сайхан уяач болсон. Удахгүй морднаа айрагдаал мань хоёроо тоохоо жинхнээсээ тоохоо болиол. Тэ арай. Тэгээ би ямар морь мал дээр ялтай байх юм чи. Тэгээд Өдөө юм чи Өдөө очиод нэг хонь уурга хариулаад. Тэгээд тэн дээр нь очиж хүүхд хөдөөний бацаанууд дээр намайг дээрлэх гээл одоо бага маг гэдэг бацаг бацаг ирээд хоёр цуг ирнэ. За. Хоёулаа нийлж чад намайг зодчихно. Тус тусдаа нэг нэгээрээ барахгүй. Нийлж зодно намайг. Тэгээд тэр их бүр өдөрч га зодтолтоо. Тэгээд тэр хоёрчс муухай хоёрчтой ангийн хүүхдэд зодоод нийлж зодчтой. Тус тусдаа салахаараа барахгүй. Одоо уулзсан та. Одоо уулзаалсан даа гэж. Одоо уулзахгүй. Одоо уулзах зүгээр. Одоо ямар юм бэ? Шаарх үхгүй. Бид бат амар зодтолдог байсан. Тэгэл 10 жилдээ ирээл амар сайн найз болчихсон. Тэгсэн үү? Амар зодтолдог байсан. Би хэмээ мэмээ гэжсэн амар зодтолдог байсан. Йоо. Оо юу яасан бэ? Яагаад ямсгас ч юм миний дүү? Тийм юм байна. Янз хамаг хорыг хэмэг Хэмэг сууж байгаа шүү дээ. хэмээл хамаг хорыг бодох. Тэгэл өөрөө зодтолчих. Оо энэ стик гэж. Оо. Ээж ямар нэг хийхгүй. Оо. Ачи стик. Мм. Чи дахиад цахаа. Өдөөний хүн байнга л ичээ байлгүй. Мм. Илэн юм шаа. Алив юм дээ. Мм. Бичлэгэнд орохгүй шүү гэж гэж. Орчлоо шүү дээ. Өчтөр энэ хүүхд чи орсон бичлэгийг хийсэн шүү дээ. Үстэй юм. Ажиг үлээ. Ажир үлээ. Хуйлаа чинь юу үлээ? Нэг айлын бэрүүд шүүгд үлээ. Ажир азар юу үлээ? А ямар ч миний тэрэгч. Манай тэрэгч. Тэгээ нэг аан зан л байсан. Авсан. Арсаа. Танай нутгийн хэлэг жоох өөр. Өө өө өө. Бүр хэрэг чинь бүр илээ чинь бүр шир шүүр авч явах нэ. За манай энэ гизэх хараа. хэрэггүй. Пүүх ямар сайхан. Тэр бардаг юм уу? Одоо ингэж харахаар чаа. За энэ дээр таньдаг юм. Өө Эргөөгч энэ манай том бэр ихч байна. Эргөөгч байна. Энэ манай дээдлийн ах маань. Дээдлийн ах маань. Марцартай юм бэ. Ингэж ингэж яваад, ингэж ингэж яваад, ингэж ингэж яваад. Энэ манай ээж байна. Ингэж ингэж. Энэ зэгрэгч байхгүй шүү дээ. Заграгч нэг нь хотод мэржлээд дэвшлүүлж яхад. Ийм оронд нь байсан гэж. Тий, заграгч мэржлээд дэвшлүүлж байсан. Тэр газар. Үе үе эрхлэгч юм чи нэр. Энэ эрхлэгч би энэ ийм ихчдэг их сайн байсан. Ийм таньдаг. Их сайн. Тэс манай Иван өссөн имлэг. Ийм сайхан байна. Энэ биш ээ. Тэ яах вэ? За манай хадам ээжийн ажлын өрөөнд гоод бүгд явцгаая. Одоо сайхан ингээд. Цаг л гоё хэлчихье. Яасан ч олон гоё цэцэг мэцэгтэй. Би энд нэг ирж ирсэн шүү дээ. Би яг тавилцсан. Нэргөгчд. Анх эрэхтэй. Эмэгтэйчүүд үзүүлчихсэн. Тэр үед нь цаг тэр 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 үед заграгч намайг хичэн чам спрал тавиад өгөө гэт. Тэр үед тавиулсан үед одоо юу Монголд юу байх гэж тойлаа. Оо цааштай юм. Хоол үйлдвэрлэлийн өрөө. Энэ манай бэлтгэлийн өрөө. За энэ бол өстэй Ибагийн өссөн имлэг штэ. Энэ намайг байхад өө өө. Зөксөөгч. За энэ намайг байхад л ийм зураг зурдаг байсан. Үгүй энэ харин намайг төрөхөөс өмнө энэ бүр гэрчлэгээ олгосон юм шүү дээ. 98 оны 7 сарын 29 гэдэг. Тэгээд мугата энэ энэ тийм байсан. Энэ төв хаалмаараа энэ тийм байгаа. Ийшээ хүн эмчнэр мэмчнэр. Нэрхүүшээ ингэ яасан. Энэ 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 энд болохоор их хэмчийн өрөө байсан. Намайг байхад. Энэ энэ бол хүмүүстэй агуулах. Энэ бол тэр чигээр ээж юм бүсэн биш үү? Тийм биш үү? Хуучин юм ээж очиж. Тийм. Ээж хатанд орчиж. Өө төвчч. За ингэ гоо. Тийм хүмүүстэй наа. За за. Энэ байна та. Энэ намайг байхад энэ ихч байдаг байсан. Ийм юм гартаа. Энд тэр шүү дээ одоо. Энийг мар мар мах уу? Тэгэхдээ дагч энэ зүгээр ингээд юугаа тавина. Баг хийж байгаа. Оо. Хаа вэ? Юу юм? Химчи өрөх үү? Химчи. Тэгээ нэг үс нэг химчи өрөөсөн их үт юм. Тэгээд утасны өрөөч дээ. Загирагч өрөөс шүү. Оо тий. Нам миний араас загирагч юм чи. Ах нь загирагч ирсэн юм чи гэж. Тий. Удамсалтай химчи. Энэ загирагч өрөөс чи биш шүү. Шүдний кабинет. Өө шүдэн үзүүлдэг болсон юм уу? Энэ хитэн байж шүү. Аа тийм үү. Шүд авах авах уу? Гой алдсан биш. Гой алдсан биш. Чи яг солонготой адилхан хөөрхөн зэл шүү. Зайлаач тий. Тэгж нэг Надад солонго дарагдаад байна. Тийм ээ, чиний царайнд солон үнэхэр багдж байна нэрээ. Камер яагаад сонирн болчих. За бас айлд ирээд нэг ээлж идэж идэж уултаа хийх гэж байна. Бит хоёр. Тэгээд өөр айлд очихоор уулзъя тааш байхгүй юу? Вау, ямар гүнж юм бэ? Тойроо эргээрээ. Оо бариад эргээр ирлээ. Оо! Чи чи ямар хөөрхөн юм бэ? Энэ минь ардл мардл ямар хөөрхөн юм бэ? Вау, чи бүр гүнжээ гүнж. Харин бүр хурмын палаж юм шүү ч тоо. Харин тий. Адилхан ганцхан. Оо тэр хараа. Тэгье. Нутгийнхаа хүмүүстэй уулзаад тэрвэрлдээд үнсэлцэж байна манай ба. Мөндөхөө нүүр гинэ. Тэр одоо андлын ягаач андлын зураг авахулаач. Йой за за. Аа тэгээд нэг авахулаач. Одоо нааш харддаг юм уу? Хөөхөн байна та хоёр өстө хөрх. Оо бороо ороод нэрэ ямар гоё юм бэ. Айгуу. Одоо мөндөөхөд дэр сэтгэл хэр байна хараа. Миний хайртал гүн сэтгэл төрөх өстой даа. Ойлгоцсон биз дээ. Ойлголоо ойлголоо. Тоглоно л үстэй. Энэ хараа ямар амар дүрс олчоо. Энэ хараа. За Оо одоо тусал үсгэлийг харалтай. юм бэ. Юу? За би яг юм байна да. Би чи нууран дээр бас хоёр дахь ирж байна. Аа. Гэхдээ яг ийм гоё цаг агаартай, яг ийм гоё ирсэнгүү. Монгол бороонд норох нь хүртэл сайхан юм да нэр. Тэгтээ жоохон амтихтэй байна л да. Манай энэ нуур маа тэндээ гоё савлуур тоос байна. Би танарт очиж савлуур танилцуулъя. Ибад Отгонбаатар хоёр зураг авчиг. Би ёо за баярлах хөө. Энэ хоёр зураг авчиг би танартаа савлуур танилцуулъя. Өөр хүмүүс төдөө олон жил болоод ирээгүй байгаа байсан хүмүүс юм шиг байна. Дуулж хурдаад. Наа чи ямар эвгүй дуграад байна. За энэ манай мөнгөнөө мөнгөнөө маань савлуур дээрээ сууж байна. Айгу сони юм уу? Влогонд орохгүй гэсэн оруулахаар за болно болно загнаад. Хүүхдүүд чи орчин үеийн хүүхдүүд чи ийм амар муухай айртай болцсон юм уу? Болцсон юм уу? Йоо. Сайхан байна нэрээ. Үүнээс илүү жаргал гэж нэрээ хаа байх вэ? Манайхаа. Өө яна бис гараа ингэтэл нэг юу ялаа алаа ичихлаа. Эдний ялаанууд яг нөгөө нэг юу яхаараа бороо орохоор нисэх чадвар алдчих юм тий. Гэдэг штэ. Тэгээд өксөнөө хүрэг байхад өгчээд ах яас гэж би. За мөнгөнөө дөрөвт хэлцүүл. Яг юм бэ? Ичдэг сэнөө. Би бол энэ хүүхдийн оронд байсан бол өөрийгөө сайхан танилцуулчих. Өө ийш юм шиг сайхан байна. Ээ. Цэнгэр зэрэг оронд ирлээ. Цэнгэр тэнгэрийн оронд ирлээ. Аргагүй л. Йоо, цэнгэр тэнгэртэй л орон юм да. Йоо. Сайхан байна. Та нар харал та энэ чинь бүр. Юу гэж байгаа юм бэ? Эдний сум чи хойноо нууртаа урдаа уултай. Өө тэр хараа. Жаргалаа. Тэр алгаа. Аа. Чих хийч үү? Сайхан хий. Би харин Сайхан ямар ширэг алгаж бүр амар. авчихсан юм гэсэн жоохон жоохон тарвас юм. Манай хадам ээжинд гурлаа зурж байна. Хуушур хэмжиж байгаа гинэ. Хуушур хийж өгнө гэж. Маргааш Хатан бажраа гурлах болаа. Аа. шүү дээ. Тийм шүү дээ. Манай ээж мэдчихэж шүү дээ. Манай ээж мэдчих чи зүгээр чимээ. Мэдхнүүгээ тассан жиж мэдэж штэ. Чи бадцсан юм биш үү манай ээж? Тэгээ хайж явах гээд юм уу? Нэг хэл богинохон. Йой, хэл ядарчлаа. Одоо дуусчих.